Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Зайн гэдэг. Би хүний ихэмж олон санаахын ихэмж мэрэгчлээ. Өнөөдөр та бүхэндээ эрүүл мэнд гэж юу юм, мөн эрүүл мэндийг хямраадаг хүчний шалтгаан нь юу бай тийм бэ гэсэн сэдвээр та бүхэнтэйгээ ярилцахаар зэрж байна. За, бид нэр ихэвчлэн эрүүл мэнд гэж ойлголтыг бид ямар нэгэн өвдөх зовоор байх байх юм бол би эрүүл байна гэж ойлгодог. Тэгвэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүний бие махбодын хувьд бүрэн бүтэн өвчин эмэггүй байхаас гадна сэтгэц нийгмийн хувьд эсвэл байгаа хүнийг сайн эрүүл хүн гинэ гэсэн байдаг. Өөрөөр хэлбэл өнөөдөр биеийн хувьд өвчин зовиргүй байгаа ч гэсэн сэтгэл санаа нь хямрал, хин нэгэнд гомдоод, эсвэл хин нэгнийг үзэн ядаад, эсвэл стресс бухимдалд ороод ах юм бол энэ маань эрүүл хүн биш ахны эсвэл найз нөхөдгүй хамт олон дунд өөрийгөө илэрхийлж чадахгүй нийгмийн хөдөлсөн мэд биш байх юм бол энэ мөн одоо эрүүл биш гэсэн ийм одоо ойлголтод орж явдаг ахны. А тэгвэл олон санаа ухаанд эрүүл мэнд хэмээх ойлголт юу гэж ойлгодог юм бэ гэхээр хүний бие бага хий шар бадган хэрвээ тэнцвэртэй орж явах юм бол тухайн хүн эрүүл байна гэж үздэг. Хий шар бадган тэнцвэртэй оршин гэдэг маань яг энэ тэнцүү одоо 100% гэж бодсон бол 33% тэнцүү байх биш. Тухайн хүн төрхтөө ямар одоо онцлогоор энэ хий шар бадган ямар харьцаатай байсан тэр харьцааны амьдралынхаа турш хадгалагдчих юм бол тухайн хүнийг эрүүл хүн байна гэж ингэж авч үздэг. За өвчний шалтгааны тухай аваад үзэхэд орчин ямгаах ухааны өвчний шалтгаан бол вирус, эсвэл бактери, эсвэл мөөгөн зэрэг гэж ингэж авч үздэг. А тэгвэл уламжлалын ухаанд өвчний шалтгааныг авч үзэхдээ холын шалтгаан, ойрын шалтгаан хэмээх хоёр шалтгааныг авдаг. За холын шалтгаан гэдэгт бол марик буюу мохог сэтгэл, өөрөөр хэлбэл хүн юмыг мэдхгүй байх, маа гэдэг нь эс үгүй гэсэн утгатай, рик гэдэг нь ухаан гэсэн утгатай төвдөг. Тэгэхээр өвчний холын шалтгаан бол юмыг мэдхгүй байх, эс мэдэх энэ байдал. Харин энэ холын шалтгаанаас ойрын шалтгаан үүсдэг. Эндээс юу вэ гэхээр уур, мохог, тачаангүй гэсэн энэ гурван сэтгэлийн хөдөлгөөн хий шат бадганы тэнцвэрийг алдагдуулдаг гэж үздэг. За энийг дэлгэрүүлээд аваад үзэх юм бол хүний одоо тачаах сэтгэлээс би юмтай болчихсон, энийг хийчихсэн, тэрийг амжилтчихсан гэсэн энэ тачаангүй сэтгэлээс хүний хий мохот нэгсдэг. Харин уурлаж уцаарлаад байх юм бол хүний шар мохот ихсдэг. Харин мохог сэтгэл буюу одоо юмыг зөвөр бодохгүй байх, буруугаар ойлгох, буруугаар төсөөлөх энэ мохог байдал бол хүний бадам мохотыг ихсэдэг. Ингээд уур мохог тачаангүй гэсэн энэ сэтгэлийн гурван сөрөг хөдөлгөөнөөс болоод хий шар бадганы аль нэг нь ихсээд ирэнгүүт нөгөө тэнцвэртэй байсан хий шар бадганы маань тэнцвэр алдагдаад тэгээд хүчин үүсдэг юма гэж ингэж авч үздэг. Тэгэхээр эндээс юу хэлгээд байгаа юм бэ гэхээр хэрвээ та өөрийнхөө эрүүл мэндийг хадгалъя, өөрийнхөө эрүүл байдлыг хадгалъя гэж бодох юм бол өөрийнхөө сэтгэл санааг тайван байлгах хэрэгтэй маа. Тийм мэдээж одоо хүний сэтгэл санааг хямрах маш олон зүйлүүд бидний одоо өөрсдийн амьдрал, мөн нийгэмд гэх мэт зүйл олон зүйлээр шалтгаалаад бий болж үүдэг. Тэгэхээр энэ стресс бухимдлаа тайлах тодорхой нэг зөв аргыг эзэмших хэрэгтэй юм. Тэгээд энэ нь одоо таны хувьд стресс тайлах хамгийн онцгой арга юу байна тийм ээ? Найз нөхөдтэйгээ уулзах, өөрийнхөө сэтгэлээ нээх. За тэгээд хамгийн одоо цаашлаад төгс арга бол хүн бяцлал хийх, амьсгалын дасгал хийх, йогийн дасгал хийх гэх мэт зүйл. Эдгээр зүйлсүүд бол хүний стресс бүхнийг дээд зэргээр тайлдаг юм аргууд байгаа. За тэгээд мөн одоо хүн хэдий ч нэг сайхан зүйлийг ярина, энэ байдал бол тэр хүний сэтгэл санаа тайван байхад нөлөөлдөг. А мөн хүн ямар зүйлийг ярьдаг юм бэ гэхээр сэтгэлдээ юу бодож чинь тэрэл зүйлээ хүн гаргаж ярьчихдаг. Тийм учраас хүн өөрийнхөө бодлоо зөв байлгах хэрэгтэй. Тэгээд альва зүйл хэдий ч нэг эерэг хандлагатай байна. Тэр хэмжээгээр бидний сэтгэл санаа маань тайван байдаг учраас өөрийнхөө эрүүл мэндийг сайн байлгая гэж бодвол та сэтгэл санаагаа тайван байлгах хэрэгтэй гэсэн энэ одоо хугацааны та бүхэндээ окейг зорьлоо. Ингээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн эрүүл мэндийн боловсрал болох жижигхэн одоо видео лекцүүдэрэг та бүхэн тэгээ дахин дахин уулзах болно. Анхаарал тавьсан баярлалаа.